Амбар цаануу намайг анармаа гэдэг хэсэлтэл үнхийн. За өнөөдөр манай хөтлөгч бит хоёр Ice iPhone аппаратанд орж байна. Тэгээд одоо аппаратанд орохоос өмнө арьсаа бэлтэж цэвлэгээг эхлэнэ. Машины үйлчлэгээ шалтгаалаад энэ альбом бэлт ашиг бэлтээх шүү дээ. Аа. Энэ өөр өөр үйлчлэгээ яг юм бол нэг л юм болчих шиг байна. Аа, за манайх хөрөнгөд доо ямар ч үйлчлэгээнд ортоо бүх хүмүүстээ нэг бүтээгдэхүүнээр үйлчлэлдэг. Аа, үйлчлэгч та бүтээгдэхүүн маань өөрөө нөгөө нэг бүх төрлийн ярсэн зориулсан бид хүчтэй биш. Ийм бүтээгдэхүүн. Тэгээд эхлээд тосны цэвэрлэгчээрээ цэвэрлээд дараа нь хүний цэвэрлэгээ чуулсан цэвэрлэгчээр хугаж өгдөг. Үүний дараагаар манай энэ өөрсдийн маань оруулж ирсэн доктор хийгээд солон цэвэрлэгээ гол тахны ямар нэгэн гоожуулт хийгээд гоож өгдөг. Чин чин чин. Окей. Энэ гоожуулагч маань зөвхөн арьсны өнгөнд дахраа гоожуулдаг. Аа тэгээ бусад гоожуулагчийн нөө үрж барьт арьсны нүгэнд л гоожуулах юм байхгүй. Тэгэхээр энэ нүг зүүн шивж байгаа юм шиг нэг тийм чимчимсэн мэтрэмж. Тэгэхээр ерөөдөө тэр мэтрэмж их байх тусам арьсны бохорт л жоох их байна. Тогтмол ороод талаар тэр чимжигний мэдрэмж нь багасаад ирдэг байхгүй. Тэгээ энэ гоожуулагч маань өөрөө арьсны өнгийг аягуулгыг сэргээх нь хаадгаар хаар цагаан батгыг хайлуулах, хүчил ташаах үйлчлэлтэй. За ингээд 4 минут болно. За яманы сүн гоожуултаа хийгээд дуусчлаа. Тэгээд одоо арчиж аваад өөрөө бэлдээ дүрнө. За манай эмлэг ер нь 2021 оны 8 сараас эхлээд үйл ажиллагаагаа явуулсан. Тэгээд уламжлалт давхар гоо сайхантайгаа үйл ажиллагаа явуулдаг юм л байна. Өөр ямар ямар үйлчлэл үзүүлж өөр тэрнээс гадна нөгөө нэг ковидын дараах нөхөн сэргээх дээр эрэгтэйчүүдийн эдийн судралын эмчилгээ зэргийг хийдэг. Тэгэхээр одоо хоёулын орхож байгаа нь хайфу маань хайфу гэж яг юу юм бэ? За хайфу гэдэг маань өөрөө мискүүгээр арьс чангалах технологиор хийгдсэн аппарат. Ерөнхийдөө мисийн бусаргаар арьсыг өргөж чангална гэсэн үг. Тэгээд одоо хайфу арьс чангалах аппаратууд ер нь айгүй олон төрөлтэй байдаг. Эсвэл хайфу, айс хайфу гэх ингээд дэд олон өөр илүү сайжраад гарч ирээд байгаа байхгүй юу? Манай аппарат маань болохоор 2020 онд үйлдвэрлэгдсэн Ice Hypo аппарат нэгаа. Ice Hypo аппарат гэхээр яадаг вэ гэвэл тухайн хүнд ямар ч өвдөлт зөв өөр мэддэггүй гэдгээр айгуу давуу талтай болж байгаа. Hypo маань өөрө 3 төрлийн уушуутай. Ice Hypo 4.5, 3, 1.5 гэсэн миллиметрийн үйлчлэлээр үйлчлдэг гэсэн үг. Тэгвэл одоо хоёулаа хамгийн ихэнд явж байгаа шүү манайха 4.5 мм-ийн гүнд үйлчлдэг арьсан. Тэгэхээр одоо яг энэ хацар ирүүл шанааны нүүд зузаан арьстай хэсгээр явуул сайн орно гэсэн үг. Таны арьсыг сайн чангалж өгнө. Одоо ингэ хийхэд ямар ч өвдөлтгүй болстой. Хамгийн гол нь ч зөөхгүй тий. Тий. Арьсыг ямар ч нүү гэмтэх юм байхгүй. Тэгээд ямар насны хүмүүс орвол илүү тохиромжтой вэ гэхээр 30-аас дээш насны 50-аас доош насны хүмүүс илүү зүгээр 20-аас дээш насны хүмүүс ч гэсэн орч болно. 20-аас 50 насны хооронд энэ ахмадаа нөрөө хялгасан жижиг тийм гимтэл өрчлөнүүдийг аягүй сайн арилгаж өгдөг.
бүр ингээд хөшөлтийн насралтаас холбоотой тийм гүн үрчлэнүүдийг бол бүр юм гэсэн идэм гэсэн юм байхгүй байхгүй юу? Тэнийлхэн гэсэн юм байхгүй. Тэгээд 40-аас 50 настай эрэгтэй эмэгтэй аль аль хүмүүст нөгөө нэг гүн үрчлээ ороод ирсэн байдаг. Тэднийг бол яг унаашаа ингээд татаад өгч нь яг бүрэн бүрэн арилгахгүй. Гэхдээ нэг энэ апартны маань үйлчилгээ нөрөн нэг 12-7 хоногос 1-ээс 2 жил хүртэл үйлчилгээгээ барьдаг. 12-7 хоног болго гингүү таны одоо арсч маш гоё чангарсан мэдрэмжийг танд төрүүлнэ. Тэнгүүд 3 сар боллоо дэрэнгүүт арсч нь ихт ингээд татагдаад чангараад үчлэнүүд чинь багцсан байгаа нь ингээд харагддаг. Нэг удаагийн оролтоор уншлуулаад нөгөө нэг курсын төлөө гэж нэг удаагийн оролтоор энэ аппаратны маань ер нь бол жилд нэг удаа орно гэсэн л юм залттай байдаг. Тэгээ гол үйлчилгээ нь гэх юм бол булчин давхаргад үйлчлээд булчин суллахын хажуугаар одоо энэ маань юм жижигхэн юм цохолт өгж байгаа байхгүй ярьсан. Тэр арьс цохолт маань өөрөө нөгөө нэг эд эсийн төвшин баг зэрэг гимтэл үүсгэн. Одоо гимтэл үүсгэн гэд хэлэнгүүт жоохон ингээд сөрөх юм шиг тийм мэдрэмж төрн. Гэтэл тэр гимтэл маань нөрөө арьсанд яаж нөлөөлдөг өгөхлөөр тэр гимтлийг эдгэхийн тулд арьсны коллаген ширхгүүд идэвхтэй ажиллаж эхэлдэг. Тэгэхээр коллагений нийлэгдэлт ихсээд ирж байгаа байхгүй юу? Коллаген нийлэгдэлт ихсээд ирэхээр арьсны үржлэнүүд алга болно гэсэн үг. За сая 4.5-аа ушаагаа дуусгачлаа. Голцлон нүрийн энэ хэсгээр доод хэсгээр явжаад нүдний цэцэрлэг. Одоо тэгвэл 3-аа ушаа маань одоо энэ доотлийн зөв. Тэгээд энэ хажуутлын инээс цэцлэхэд үйлчлэг үрчлээ зэрэгт илүү сайн нөлөөлнө. Харин бусад ийм арьс чангалах аппаратны талаар сонсч байсан уу? Тийм болохоор нөө мөрөндөө өдөө гэсэн юм уу хэрэгдэхгүй гэж байна уу? Тийм нөө аах удаагаас нь ийм үйлчлэгийн доод хэсгийг. Ер нь ойр татны иргэн тойрны хүмүүсээс чи ийм их аппарат нь орж ирсэн гэсэн юм сонсч байсан уу? Тэр хүмүүс бүтэц хэрэгтэй гэсэн хүмүүсээс хадсан. Тийм нөө бүтэц хэрэгтэй Аа яг энэ зүгээр ингээд юм шахаад тэгээд хийж өгөх тийм баг болгоно. Ботокс маань өөрөө нөгөө нэг булчингийн агшиг чадварыг нь сарвалждаг байхгүй юу? Тэгээд тэгэхээр нэг хэсэг хугацаанд булчин чинь ажиллаагүй байна л гэсэн үг. Ботокс хоороо нөгөө өвчтэй өвчлөг болгодог юм уу зориулт юм уу? Тийм ер нь бол өвчлөгөө болгох зориулттай. Одоо хүн чинь нөгөө нүрийн мимик гэж юм байгаа шүү дээ ингээд хөдөлгөөнтэй юм ярахаа хөмсгөө өргөж ярьдаг эсвэл ингээд хөмсгөө зангидчихдаг тийм. Тэгэхээр тэр тухайн хэсгийн маань булчин маань айгүй хажлаад тахлаар өртлөө үсчдэг байхгүй юу? Тэгмээ тэр хэсэг тариад өгөхлөөр тэр хэсгийн булчин агшаад болохоор өртлөө багасдаг. Ийм л үйлчилгээтэй зүйл. Тэгээд тэр чинь нэг 6-аас 12 сар хүртэл үргэлжилнэ. Ботоксыг бодвол энэ маань ер нь нэг 20-аас 50 насны хүмүүст авахд ямар ч өвдөлт зовиргүй багастай. Тэгээ унэс гадна хайфууд орчоод дараа нь өөрөө давхар арьс чангалах бүтээлүүнтэй хамт ингээд хэрэглээд яваад ах юм бол маш урт удаан хугацаанд юм байх боломжтой. Үрд юм бол нэгэн сайн. Тийм үрд юм бол нэгэн сайн. Одоо ингээ хайфа аппаратанд ороход гэл түрхэж байгаа байхгүй юу? Яад гэл түрхдэг вэ гэхээр энэ маань өөрөө хитэвэн долгоноор үйлчилдэг. Тэгэхээр гэл маань өөрөө нөгөө нэг аппарат болон арьс хоёрын хооронд ямар нэгэн агаар үүсэхгүйгээр холбож өгдөг тийм холбоос олж авч байгаа. Ямар хэсгээр тодорхой? 3 дахь нь одоо нэмгэн арьстай хэсэг болох зохны доотл тэгээд духны хэсгийг яваад өгөх боломжтой. Би ерөнхийдөө 4.5-аа ушугаараа нүдний доотл хэсгийг нь сайн авч өгөөд тэгээд
буруутай ушуугаараа зоох тухан дээр илүү сайн явж өгөөд 1.5 таар юу бүхэлдэн явчихдээ. Тэр автоматын болсныхаа дараа одоо нэг гам барих гэдэг шүү дээ. Тийм байдаг уу? Бага 7 хоногийн гам барьдаг. Аппаратын болсноос хойш 7 хоногийн дотор та алкогол, антибиотикийн төрлийн зүйл хэрэглэхгүй. Газдаа ундаа, сахар их агуулсан хүнсний бүтээгдэхүүнүүд, халуун ногоотой бүтээгдэхүүнүүдийг ер нь бол 7 хоног хорино гэсэн үг. Тэгэх юм бол энэ маань үйлчлэгээ сайн байрна гэсэн үг байхгүй юу? Хэрвээ гамаа алдчих юм бол үр дүн үзүүлэхгүй байх бас магадлалтай. Тэгээ энэ аппаратанд одоо заавал үрчлээтэй гэдэг хүмүүс үрчлээтэй гэсэн хүмүүс орох бол шаардлагагүй. Үрчлээгүй байсан ч орж болно. Яагаад вэ гэхээр нөгөө нэг тэр хүмүүс нь ямар хүмүүс байх гэхээр хит нэмгээ ажилласан хүмүүс гэдэг шүү дээ. Амар сул тэгээд амархан ингээд гимждэг ажилтай тийм хүмүүс хит нэмгээ ажилтай тийм хүмүүс ороод ирэхээр арьсан гой чангараад өгдөг байхгүй юу? Тэгээд аппарат маань өөрөө бас биен дээр бас явж болдог. Тэгээд дан ганц мөр бэлтгэсэн юм яасан. Турахаас гадна тэр өөхийг айгүй сайн задлж өгдөг. Тэгээд булчинд маш сайн ачаалл өгдөг. Одоо зарим спортын нөө бодилингийн тамирчид энэ төр булчингаа ингээд ялгаруулахын тулд бас ордог. За, эдлэн болчихлоо. За танд одоо өөр чинь мэдрэгдэж байгаа харагдаж байгаа зүйл юу вэ? Ялгаа. Нилээ ингээд юм жижиг хөлтэй санагдсан. Ахин. Аа. Тэгээд энэ нөгөө нэг хэрэг. Аха. Үнийг арай багч юм уу? Аха. Одоо ингээд миний харж байгаа өнцгөр бол ерөнхийдөө нүүрний энэ шанаа хэсгийн энэ нарт татагдаад өрөвчсөн болохоор ингээд танд жижиг харагдаад байгаа байхгүй юу? Аа тэгээд ерөнхийдөө юм хазартай, хазартын нөгөө нэг арсжуун баг зэрэг унжилт хийж байгаа болохоор ингээд сүудэрлж харагддаг бол одоо болохоор ингээд татагдсан болохоор тэр сүудэрлэх нь багцсан. За тэгээд энэ завжны энэ нэг жоохон унжилт дэшээ татагдсан. Тэгээд нүдний энд байсан болон дэсэн энэ нэмсэглэлийн үрчлээ ингээд багцсан. Тэгээд хөмсгөө айгүй хүргэж ярьдаг. Хэлгсэн үрчлэнүүд ингээ гараад ирсэн байсан бол бид нар ч ингээ нашаа татагдаад юм бол алдаа болсон. Бүр ингээ ингэж өрөхгүй л гарч ирдэн үү гэхээс шууд харах, урдаас жаа харахад бол мэдэгдэхгүй. Тэгээ хүмсэг бас ингээ жоохон дэше өрөвчсөн, арай илүү нүүр сэргээ болсон байгаа. Тэгээ бүтээгдэхүүнүүд хэрэглэсэн шүү дээ, доктор Эстегийн.
Тэр бүтээгдэхүүнүүд маань архитект аймаг гоо тайвшруулад чигшүүлсэн ингээд шууд харагдчихжээ. Өөрт нь ч гэсэн ингээд мэдэрч амар зөөл нь талгуур мэтрэмж төрүүлнэ. Хой зөөлхөө. Аха. Тэгээд нөгөө энэ мань жилдээ нэг удаа авахд хэд бол үр дүн үзүүлнэ тий. Тий. Одоо өнөөдөр ч нэг ороход бол танд зөвхөн 20% үр дүн үзүүлж байгаа байхгүй юу? Дөнгөж дөрөв ярьсанчлан 12 7 өдрийн дараа тий 3 сарын дараа гэхэд ярьсчэн бүр илт чангараад танд илт залуусан юм шиг тийм мэдрэмж төрүүлнэ. А шууд үр дүнгээ бүр яваа үзүүлдэг байхгүй юу? 3 сар гэхэд бол 100% үр дүн үзүүлээд тэрнийгээ та ингээд жилийн турш арай явж байна гэсэн үг. Хамгийн гол нь давхар өөрөө арьсаа сайн чигшүүлээд хамгаалаад, нар сахилтнаас хамгаалаад явах юм бол үр дүнгээ илүү удаан хугацаанд л байна. Тэр хэл өнний мэдээлэлээр хэрчтэй. За. Анх удаа нэг удаагийн оролт нь 650 сая төгрөгөөр орж байгаа. Аа тэгээд маах өөрсдөө хөнгөллийн карттай тэрнийг 50 сая төгрөгөөр авсан тохиолдолд 450 сая болтлоо хямдарч байгаа. Мэнда. Тэгээд энэ үйлчилгээнд манас хамгийн гол нь нөгөө нэг ямааны сунгуужуулалт те. А тэгээд ампул сенс гэдэг бүх юмуд нь орж байгаа насыг бодож байгаа талтай. Гол сайхан ертөнцөд орно. Та манай дээрээ.